Христийн амьдрал түүхэн радио цогц жүжигийн шин дугаар эхэлж байна. Бид өнөөдрийн түүхийг Библийн Марк номын 1-р бүлэгт гардаг үйл явдлаас сэдвлэн өгүүлэх болно. Дашрамт хэлэхэд хэрвээ та Библийн номтой болъё гэж хүсч байвал бидэнд жүжигийн төгсгөлд гарах хаягаар захиа илгээж болно. Бид танд Библийн номыг бэлэг болгон илгээх болно. Уншаад үзэхэд илүүдэхгүй шүү дээ. Таны амьдралыг толмит харуулах энэхүү номыг та заавал уншиж үзээрэй. За ингээд түүхээ эхэлцгээе. Өнөөдөр загасчин ахトゥ хоёр болох Симон Петр, Андрэ хоёр чухам яагаад загасны тороо орхиж Есүсийг дагахаар болсон тухай Петр өөрөө танд ярьж өгнө. Есүс тэднийг олон хүмүүсийг хойноосоо дагуулах лидер, манлайлагч нар болгохын тулд тэднийг дуудсан тухай та сонсох болно. Хүний оюун санаанд багтамгүй гайхалтай, хачирхалтай тугаалах юм бол хадам ээжийг нь Есүс хэрхэн эдгэсэн тухай, мөн догшин шуургыг хэрхэн намдаасан тухай өөрийн нүдээр үзэж чихээр сонссноо Петр ийхүү бүрнэг. Намайг Симон Петр гэдгийм. Би эцгийнхээ нэгэн адил Галил нуурын хөвөн дээр загасчлах ажил эрхэлдэг л дээ. Миний аав ахトゥ нар бүгд л сайн загасчдаг. Тэд хит хитэн зав эзэмшиж амин зуулгаа залгуулахын тулд хичээнгүйлэн ажилдаг байсан юм. Тэгээд намайг 16 та байхад манайхыг уй гашуудаа ирч аа миний Галил нуурын гинтийн шуурганд амьэрсэцээ. Гэхдээ хамгийн туршлагатай хүмүүс хүртэл ийм шуурга чухам хизээд идэгдгийг өрдчлэн хэлж мэддэг байлаа л да. Ийм шуурга ихэвчлэн Йордан голоос ирч ангавч Галил нууранд гинт хүчтэй дэгддэг байсан юм. Энэ шуург бол загасчны гэр бүлийнхний ганц айдаг зүйл л дээ. Тэр шөнийн шуург 3 айлын амьдралыг үрд өөрчилсөн юм аа. Тийм ээ. Би энээс хойш нуураас үнэхээр эмээдэг болсон. Аавыг тийхүү өнгөрснөөс хойш Андрэ бит хоёр ээжийн халамжилж хоцорлоо. Энэ залгуу явдлаас хойш ээжийн минь би их доройтч эхэлсэнтэй. Андрэ бит хоёр туршлага нэмгэнч амин зуулгаа залгуулахын тулд ажиллахаас өөр аргагүй байдалд орсон юм. Харин хөрш эмэгтэй Рэйчел ээжийг минь асарч тусалдаг боллоо. Ээж чинь сая л унтлаа. Гэ хүүхдүүд минь. Аав их чинь өнгөрснөөс хойш. Ээж ин чинь би улмал дараах болж. Ирээчлэгч ээ. Гэ ер нь та байхгүйсэн бол бид яах байсан болоо. Та хизээд бидний сайн анд байсаар ирсэн шүү дээ. Ээж минь таны хүч чадал халамж анхааралд их талархаж явдаг юм аа. Гэлала Петр хөв минь. За би чи ингээд ота харий та. Андрэ та хоёр тороо цэвэрлчихэд ирж орон хоол идээрэй.
Заад. Абигейл маань ч сайн тагаач болсон шүү. Тийм үү? Ашгүй дээ. Юу н сайн юм. Рэйчлэгчээ, их баярлаа танд. Андрей бит хоёр гэхдээ сайн тагаач биш шүү дээ. Заад. Бид нар ингээд 2 цагийн дараа хүрээд ирнэ. Ээжи маань өвчин дээрдэхгүй ужгарсаар 2 жил өнгөрч. Энэ хугацаанд манай гэр урдны нөгөө эцэг эхийн маань байх үеийн аз жаргалтай сайхан байдал өнгөрч. Зөвхөн хоног төрүүлж, усан дорох газарлуулж хувирсан. Аз болоход Рэйчел эгч биднийг үргэлж өрж дайлдаг байла. Бид нар тэднийд алвтаа юм шиг өдөрт заавал нэг удаа очиж хоололдог болсон юм. Рэйчел эгчийн нөхөр нь бас бид нарт яг л эцгийн адил ханддаг байсан. Тэгээд би ээжийн өнгөрснөөс хойш 5 жилийн дараа Рэйчел эгчийн сайхан охин Абигейлийг гэргийгэн болгож авсан. Ой, Зибидээ! Бидэн дээр хин ирж байгааг хардаа. Абигейлийн шинэхэн нөхөр байна. Петр, чи хормороо биднийг мөнч зад наргуулсан шүү. Тийм. Гэхдээ Андрей бид хоёр чамайг бүтэн 3 өдрийн турш юуган хийгээд ажилдаа ирдгүү юм болоо гэд гайхаад байлаа. Хөөе, Зибидээ. Та хоёрын аз болоход би их сайхан ааш тавина. За одоо ажилд орцгоо. Оо тэгээ тэгээ. Тэр үед амьдрал маань үнэхээр сайхан байлаа. Абигейл маань хоол сайтай. Тэр миний бүхий л талаараа эр хүний хүсч болох төгс сайн их нэр байсан. Харин гэрлснээс хойш 5 жилийн дараа Абигейлийн минь аав өнгөрч ээжийн бид өөр дээр авсан да. Ихэнх эрчүүд хадам ээжтэйгээ таардаг бол Рэйчел бидний харилцаа таарамжтайгаас гадна угаасаа л аз жаргалтай гэр бүлд тэр баяр хөөр нэмдэг байсан юм. Эхнэр Абигейл минь надад хөөхөн охин төрүүлж өгсөн. Ромчуудын дарангуйлал их хэмжээний албаг өвчөөр хязгаарлагдмал эрх чөлөөнөөс үл хамаарч Симон Питер 3 сайхан эмэгтэйтэйгэн амар сайхан жаргаж байл. Аав минь Андрей бид хоёрт хідэн жижиг зав үлдээсэн юм. Бид аавын хуучны анд Зибедэтэй хамтран ажиллах болсон л доо. Тэгээд бид завя төрөөсөлж бас өөрсдөө загасчилдаг байлаа. Гэхдээ энэс гадна бусад еврейчүүдийн нэгэн адил амлагдсан Месаягийн тухай ярилцгааж ажухам хизээ ирж газар нутгийг минь чөлөөлөх юм бол доо гэж ярилцгаадаг байлаа. За Петр, өдрийн чиний тусагч нар бүгдээр хаашаа явчихав ээ? Манай хөвгүүдийг Андрейтэй хамт чамд тусалж байгаа юм болов уу гэж би бодож байсан юм. Амар байна уу Зибед? Хөвгүүд жаал амрангаа хот орохоор явсан. Аа. Нөгөө заадаг сургаал нь олны анхаарлыг татаж гайхамшиг үйлддэг гэж яриад байгаа хүн 2 сарын өмнө чөлөөдөө Йохан Баптистийн усан баптизм хүртээсэн хүн мөн үгүй юу гэдгийг очиж харж чад эргээд л яваад гэсэн ш. Аа, нөгөө Назарын Есүс. Назарын Есүс. Гой, тэр цаанаас чинь нөгөөд үл чирж байна уу да? Аа. Дэлхийн нүглийг үүрхээр ирсэн бурхны хураг гэж нөгөө Йохан Баптистийн хэлж байсан тэр хүн яг мөн байл. Ярэнгүү мөн. Би л хувдаа тэрний царай хизээч мартаж чадахгүй. Бас Тэнгэрээс энэ бол миний хайртай хүү гэсэн үг нь чихэнд минь хоног шин үлдсэн шүү. А бас та өнөөдөр синагогт болсон явдлыг харсан ч болоосай.
Есүсийг зөвхөн хүрэг төдийд ч юм уу үг хэлгээд хүмүүс нь итгэрч юм лээ. Чи өөрөө үзсэн юм уу? Гэхдээ Зебеде, хевтрийн хүн идэгрээд дамнуурга аваад босоод явхад нь бид яг хажууханд нь зогсож байсан. Бас нэг гар нь хатангарсан хүн Есүсийн хий гэсэн хөдөлгөөнийг хийхэд гар нь тинийгээд эрүүл болчихсон. Үнэхээр гайхамшигтай баг авиз. Бид хэдэн өдрийн турш загасчлалгүй завян орхиод оронд нь Есүсийн очисон газар бүр тэрнийг дагаж сургаалын сонсчгоод өвчтэй олон хүмүүсийг эдгэхийг харж зогсдог боллоо. Тэгээд орой бүр л гэрийнхэндээ үдсэн сонссон тэр бүгдийг ярьж өгдөг байлаа. А гэр бүлийнхэн маань миний нэгэн адил Есүсийг бидний нөгөө үн удаан хугацаагаар хүлээсэн Месая мөн байж магад химэн найдаж байсан юм. Сүүлийн нэг жилийн турш хадам ээж маань их халуурч өвдөх болсон юм. А нэгэн өдөр намайг Есүсийн номлолыг сонсчоод эртэл ээж халуураад өвдчихсэн байлаа. Ээж, ээж, та намайг сонсож байна уу? Сонсож байна. Бэтрэ. Би ч нэж байна. Арганых шиг. Тэм хорц өгдөгө. Байчглаа. Өннийг хэлээд бэтрэ мэн. Өдрөөс дараадаж байх шиг байна. Чамайг зовох гэнгүй шүү. Гэхдээ ээжийн цаг ирсэн балалтай. Бид тийм юм ярилтаа ээж. Найдвар бас тасарч чадгүй л биш үү? Абигейл та юу? Есүсийн үйлдэг гайхамшигын тухай би нэг ярьж байсан та. Одоохондоо Есүс өөр тишээ явсан гинлээ. Гэхдээ удахгүй эргээд ирэх бах. Тэгэхэр нь би түүнд ойртож очоод таныг эдгэж өгөөч ээ гэж гуй гэж бодож байгаа. Тэгэхэр та эдгэрнэ. Хэдэн өдрийн дараа Андреевд хоёр эргээс холгүй загсчилж байтал тэр тэнд эргдээр ганцаараа зогсоо нэгэн хүн миний анхаарлыг татсан юм. Андрее! Тэр эргдээр байгаа Есүс мөн үү? Оо, тийм байна шүү дээ. Тийм байна, мөн байна. Зайлё. Торо тавцан дээр гаргахад туслаач. Тэрнийг хаа явсан газар хүмүүс дагаж явдагсан. Гэхдээ харин Петрэ тэр яаж энд ганцаар ирсэн юм бол? Тэр сэлүүрийг ав. Гэхдээ тэр биднийг хүлээгээд байх шиг байх юм. Али очих уу? Алиунаас сэлүүрэ. Аа. Миний толгойд дүү Андрегийн маань хэлсэн үгнээс гадна Есүс ямар хэрэгээр ирсэн байж болох тухай. Абаса үр дүмнэн хизээч уулзаж байгаагүй жирийн нэг загасчтаас чухам юу хөссөн болоо гэсэн асуултууд эргэлдэж байлаа. Завны хитэг эргэн элсэ зөөл мөргөж зогсоход Есүс иргдээр бүр завийг мань гарахад татаж тосолсон шүү.
Симон, Андрей, сайн байцгаана уу? Эзэн, та биднийг таньдаг гэж үү? Сүүлийн үед та хоёрыг цугласан олны дунд харсангүй. Эзэн, та бид хоёрыг хайж ирсэн бололтой. Бид таны төлөө юу хийж чадсан бол? Би та хоёрыг намайг дагаа гэж хэлэхээр ирлээ. Таныг дагаха? Бид чинь зүгээр л нэг загасч шүү дээ. Бид ямар хоёр нэмэр оруулж базах вэ лээд? Би та хоёрыг хүмүүсийн загасчд болгоно. Харин юу хийхийг чинь аяндаа зааж өгнө. Үннийг хэлэхэд таны сургаалыг сонсох мөрт миний зүрх сэтгэл маш сайхан болдог. Хэлсэн ярьсан бүгдийг тань биелүүлэх юмсан гэсэн хүсэл маш ихээр төрдөг. Тийм ээ, та эрх мэдэлтэйгээр сургадаг. Таны урилгын тухайд надад эргэлзэж тэнгэлдэх зүйл огт байхгүй. Би таныг хаашаач явсан дагна. Дөө минь ч гэсэн таныг дагна гэдэгт би итгэлтэй байна. Тийм ээ, гэхдээ надад зөндөө асуух зүйл байгаа ч гэсэн яагаад ч юм зүрх сэтгэл минь тийм гэж хэлээд байх юм? Бид нарыг эргийн дагуу Есүстэй хамт алхаж явхад хамтрагч Зэбедэ хоёр хүүтэйгээ тор засч байхдаа таарч Есүс Яаков, Йохан хоёрыг нэрээр нь дуудаж намайг даг гэлээ шүү. Ингээд тэд Зэбедэгээс зөвшөөрөл авч ажиллаад бидэнтэй нэгдсэн. Энэ өдөр Саббат өдрийн өмнөх өдөр байсан болохоор Есүс дараачийн өдөр нь синагог руу хамтдаа явъя гэсэн. Харин би гэртээ очиж шин мэдээгээ дуулгана гэхээс тэсч ядаж байлаа. Хүй, Абигейл, хонгор минь, би ирлээ. Ашгүй дээ, Петр. Ирсэн чинь болж, ээж улам бүр муудаад байна. Өдөржингөө дэм эртлээ халуурлаа. Тийм. Дөнгөж сая л унтлаа. Хүй, Абигейл, би том сайхан мэдээ тэрлээ. Би өнөөдөр Есүстэй уулзсан. Тийм үү? Чи тэрнтэй уулзаа юу? Бүр бичлэн ярьсан гэж юу? Тэглээ. Есүстэй хамт нилээд удаан байж байгаа тэрлээ. Үнэхээр сайхан байсан. Петр минь, ямар сайхан хэрэг вэ? Чи Есүсийг гэртээ авчирч ээжиг эдгэж өгөөч гэж гуйсан уу? Тэг л үгүй яах вэ? Маргааш эндхийн синагогт сургаал номлно гэсэн. Андрэ, Яаков, Йохан битэд очих гэж байгаа. Би тэгтэн асуудаг юм уу гэж бодож байгаа шүү. Би гайхамшигт төлөө их залбирсан. Ээж минь хэдий залуу хүн биш ч гэсэн би тэрнийг явуулахд бэлэн биш байв. Ингээд бид бүгд дараагийн өдөр нь синагогт Есүстэй уулзлаа. Мэдээж тэнд дагалдагчдаас гадна шүүмжлэгчд бас өвчтэй зовлонтой муу сүнсэнд эзлэгдсэн гэдэл маш олон хүнээр дүүрсэн байсан юм. Есүс өөр дээр нь ирсэн хүмүүсийг эдгэхэд синагогийн зэрэгтнүүд маш их уурлаж Мөсийн хуулийг зөрчиж амралтын сабат өдөр хүн эдгэлээ гэж ирээд л буруутгаж эхэлсэн. Сүмийн зэрэгтнүүд өвчтэй хүмүүс эдгэрэхэд өдрийнх нь буруу зөвийг хэлэлцэн уурлах нь надад маш их хачин санагдсан юм. Тэр өглөө надад Есүст ойр зогсох завшаан таарч түүний намуухан тайван байдал өөрийн хүлээж авах гэсэн бүх хүнд амар тайван авчирч байгаа нь харагдж байлаа. Есүсийг эдгэж сургаж байх үед миний зүрх сэтгэлд Ерусийн их баяр хөөр найдвар төрж байсан юм. Харин синагогийн дараа би бас дахиад л гайхлаа. Петр, одоо би танаад очиод
Эхнэр хадам ээж хоёртой ч нь уулзсан. Том гайхалтай юм аа хизээ. Та өвчтэйг идгээж сохсныг хараоруулж бас муу ярийн сүнсэнд эзлэгдсэн хүмүүсийг чөлөөлөх хүч чадалтайгаас гадна уулзгаасаа өмнө миний нэрийг мэддэг байж. Гэтэл та одоо ярихаас минь ч өмнө зүрх сэтгэлийн минь гуйлтыг мэдсэн байна шүү дээ. Синагогоос манай гэр рүү явах замд олон хүн биднийг даган явсан. Бүгд л Есүст ойртож гар хүрхийг бас ярьж үцхийг хүсэж байсан болохоор бараг явах аргагүй болж байсан шүү. Андрэ, Яков, Яхан нар Есүсийг тойрон бүч хүмүүсийн дундуур авч явж манай герт орсон хойноо сая нэг санаа амарлаа. Оо, эзэн минь, та манай герт орж тогтой тухал. Гялалаа, Петр. Танах чинь их сайхан газар байдгийн байл шүү. Абигейл минь, хайрт минь, энэ хүн бол нөгөө Есүс эзэн маань шүү дээ. Эцэ, энэ бол миний эхнэр Абигейл. Манай гэр тавтаа морилно. Та бидэнд маш их хүндэтгэл үзүүллээ. Амар байна уу Абигейл? Зочилсон чинь баярлаа. Баярлаа. Гэхдээ би ээжийн чинь тухай сонссон. Тэр одоо энд байгаа юу? Ээж маань маш хүнд өвчтэй байна. Есүс тантай уулзахыг их хүсэж байгаа л да. Та аль иш ороч? Петр, хоёлаа цуг оръё. Андрей, чи гадаа хүлээж байгаа хүмүүст тэдэнд дараа нь үйлчлэнэ гэж хэлээрэй. Есүс, Абигейл бид гурав хадам ээжийг мань хөвтүүлсэн бүдэг гэрэлтэй өрөөнд ороход Есүс тэрний минь орны хажууд сөгөрч суугаад баруун гараа духан дээр нь тавилаа. Тэгээд Есүс толгоогоо бүхийлгэн тэрнтэй аяархан ярилаа. Гэтэл хүний тосломжгүйгээр босч чадахгүй байсан ээж маань гинт нүдээ нээж босч суугаад Есүс рүү ихцлэн харж гарын үнслээ. Ээжийн минь царайд эрүүл чирэг нөхөрсөг дулаахан инээмсэглэл гэрэлтэй тавьчихлаа. Тэгээд нөгөө сурсан цангараа эзэн та өлсөж байгаах би одоохон танд хоол хийгээдхи гэлээ. Хэдийгээр тэр үед өрөө их бүүдгэр гэрэлтэй байсан боловч миний нүд харанхуй даажмаар дасч гүнийг анзаарвал Есүс ээжийг эдгэх гэж ирснээсээ огт өөр царайтай харагдлаа. Есүс ямар нэгэн ачаанд дарагдсан мэт сул байн сууж босхот нь миний дэмжлэх хэрэгтэй болсон байсан. Есүс яг л хадам ээжийн минь өвчнийг өөрийн биедээ хүлээж авсан мэт байлаа. Би түрхэн Есүсийн баруун гараас түшиж ойрхон сандал дээр суулглаа. Тэгээд Есүс талархлан илэрхийлж толгой дахин инээмсэглэж ядарсан янзтай суулаа. Гэвч удалгүй Есүс ээж Абигейл хоёрын бэлдсэн амттай хоолыг идээд хүчин сэлбэгдсэн бололтой дахин эрч хүчтэй болсон. Есүсийг дагаж Галилийн бүх газраар явснаас хойш хэдэн 7 хоногийн хугацаа өнгөрлөө. Есүс өдөр бүр өөрийн цаг үргэлж дагах өвчтэй зовлонтой хүмүүст үйлчилж синагогт сайн мэдээг эрх мэдэлтэйгээр ойлгомжтой зааж сургадаг байсан. Ингээд өдөр ирэх бүр миний Есүст итгэх итгэл батчин хүчтэй болж Есүсийг Месая гэдэгт үнэн сэтгэлээсэн
итгсэн билээ. Есүс зөвхөн залбирх үедээ л биднийг орхиж явдаг байсан. Есүс өдрийн төгсгөлд их л ядарч сүлдсэн байдалтай биднийг орхиж яваад, харин дараа өглөө нь хүч чадал сэлбчгсэн ирдэг байсан юм. Тэнгэрлэг итгэтэн хандан залбирдаг байсан нь Есүст асар их хүч чадлыг өгдөг байсан. Нэгэн өдөр Есүс бид нарт Галил нуурыг гатлыг хэлээ. Нилээн хэдэн зав байснаас зөвхөн манай зав л зөөлөн салхинд тавьдаг зав байсан юм. Нуурын дээр гинт хүчтэй шуургад игдэхэд бид аль хэдийн нуурын голд очичихсан байлаа. Тэр үед Есүс завны дээр унтж байсан л та. Тэгээд шуурга улан бүр хүчтэй ширвсч хүчтэй давлгаа завийг жигүүлж эхэллээ. Гинт надад эцгийн минь үхлийн тухай дурсамж бодогдсон. Ингээд л живж өгөхөндэй гэсэн айдас давцсан. Би хичнээн загасчин ч гэсэн эргээс ингэтлээ холдож загасчилж үзэг байсан л та. А энэ бол аз туршсан хэрэг байсан юм. Давлгаа хуйлран өндөрсөх тусам бид ийм шуургыг тисч гарч чадахгүй гэдэгт улам л итгэж байлаа. Ой, эзэнтэй! Есүс! Ой! Эзэнтэй минь! Есүс! Сэрээрэ! Сэрээч! Бид! Гүлч! Гүлч! Юу болов? Шуург! Эзэ! Шуург дэгдэж байна! Бид ингээд живэх гэж байхад та зүгээр унтаад байдаг! Энэ судаан бид тэсэхгүй хаа! Зав хэтих усанд очиж! Эзэн тэн минь! Альвант минь! Чи ийшээ зогсож байна! Намдах тун! Ингээд шуург гинт дэгдсэн шигэ мөн гинтэл намдлаа. Тэгэд Есүс эргээд унтж байсан газар руугаа унтахаар явлаа. Бид Есүсийг олон гайхамшиг үйлдэж, өвчнийг идгээж, муу сүнснүүдийг зайлуулахыг үтсэлж, ийм их уст давлгаа салхи хүртэл Есүсийн үгийг дагсан явдал биднийг үнэхээр их алмаар басна. Петрийг төрхөөс олон зуун жилийн өмнө Бурхан тусгай зүнж нараар өөрийнхөө хийх гэж төлөвлөж байгаа үйл хэрэгэ урдчлан хилүүлж түүнийг нь Библийн хуучин гэрээ номонд бичиж үлдээсэн байдаг юм. Тэгэхээр эртний хүмүүс Месея буюу Христ монголоор бол аврагч химэх нэгэн ирэх болно гэдгийг мэдж бас хүлээж байсан юм а. Харин энэ хүү зөгнөл Петр ба бусад дагалдагч нарын амьдралын үед биелэлээ олон тэд энэхүү түүхэн үйл явдлын амьд гэрч нарн болон үлджээ. Тэд Есүсийн үйлдсэн гайхамшгуудыг өөрсдийн нүдээр харж чихээр сонсож энэ тухайгаа бичиж үлдээсэн нь эдүүгээ энэ дэлхий дээрх хамгийн олон хүний гар дээр оцсон Библиэд багтан үлдэж бидэнд ч уламжлагдан ирсэн юм. Энэхүү түүхэнд өгүүлж байгаа гайхамшиг эдгэрлүүд нь Есүс бол өнөө Бурханы амласан аврагч буюу
Месея гэдгийг батлан таниулахын тулд билээ. Есүс энэ дэлхий дээр ирсэн зорилгоо биелүүлээд Тэнгэрийн улс руу одсон юм. Гэвч түүний ариун сүнс зүрх сэтгэлдээ гэм нүгэлтэй гэдгийг хүлийн зөвшөөрч илчлээд Есүс Христийг аврагчаа гэдэгт итгэсэн хүн болгоны дотор оршин байдаг. Таны хувьд зөвхөн Христийн амьдрал түүхийг сонсох хангалтгүй санагдсан бол Есүс танд зориулсан илүү их зүйлийг бэлдсэн. Та түүнээс хайр, нэгүүлснийхэн төлөө зөвхөн гуйхад л хангалттай. Бүтээгч Бурхан Эзэн дэлхийн ертөнцийг үнэхээр хайрлсан учраас хүн төрлөختөнд цорын ганц хүүгээ илгээсэн. Ийм учраас хүүд нь итгэгч хэн ч мөхөхгүй харин мөнх амьтай болох юм аа.